Шавны шийтгэлийн өрөөндөө тавтай морил. Баярлалаа. Ийнхүү шийтгэлийн дүрмийг танилцуулъя. Та бүхэн өнөөдөр яг энэ өрөөндөө хононо. Ойр тэрийг гаргаа авч авч. Яах Хэн нэг орон дээр унтуулах аль хоёр гишүүн нь сандал дээр унтах нь та нарын сонголт. Амжилт хүсье. Сайхан амраарай. Гараа авчиж. Энэ авдранд нэгэн байгаа. Үздэй. Болноо. Одоо өөр гараа авчихсан юм чи үзэсгэл хэрэгтэй шүү дээ. Үздэй. Онгойлгоод үзээ. Дотор нь гэрэл асцсан байна. Харин онгойлгоод үз. Аа, нэг үстэн юм байна. Байж. Муур юм уу? Юу вэ? Нэг үслээ бай. Аалз энэ тэр. Гурамч аалз юм. Юу вэ? Йоо, битгий илүү төгдлөө гэдэг очих гээд ш. Хог юм. Йоо. Та нэгнээ битгий тэгэлдээ ядаж. Энэ юм эндээс хэрэг өрөөнд орох эрхийн бичиг байгаа юм болов уу? Үгүй хаа. Та арай жоохон зориг мөрөгтэй. Энэ яг Жуманжигийн авдар шиг хараа. Тийм, зоригтой хөдөлж мөдлөө ингээд аль дээр гүйж гарч ирэх ингээд орчих юм шүү. Үгүй, амьтан байхгүй. Энд юм байгаа юм лөө. Байж арай. Байж арай. Та ийшээ. Наач. Тэр энэ хуурамч могой. Тийм байна. Хуурамч үстэй. Йой. Яасан жинхэнэ юм шиг. Зөөлхөн зөөлгөө. Хөө наа чи хөдлөөд байгаа юм шүү. Нааш хүзүүн дээр тавь. Одоо ч тавьчих юм. Яах гээд байгаа юм бол энэ дахиад юм байгаа юм лөө. Хэнийг орон дээр унтуулахаа мэдгэлээ. Орон дээр унтсан хүн чинь нүүр ам дээр янз бүрийн тавилах гээд нөө. Зүгээр ах зоригтой өрөө та ах одоо. Энэ жижигэн тоглоом юмнууд л байна. Байдаг юм байна. Ах ёо ёо.